За, сайн байцгаана уу? Brap Moto подкастын 2 дахь дугаар эхэллээ. 2 дахь дугаарын зочноор Retro Brothers клуб гэж байна шүү дээ. Retro Brothers Brotherhood мөцгөл клубын тэргүүн Санчо ирлээ. За, Санчодоо ерөөс баярлалаа. За хүрэлцэн одоо жоохон баярлалаа. Микуштай баярлалаа. Ирсэнд баярлалаа. Билгээдээ баярлалаа. Тэгээд бидний мэдгээр Санчо одоо ер нь Retro Brothers гэхэлэр одоо ерөнхийдөө бол хүмүүсээс нэлээд сайн мэддэг болчихлоо тий. Retro моцгол гэдэг. За одоо бидний мэдгээр Санчо маань одоо өөрийгөө танилцуулнаа. Хаана өстөр ирсэн бэ? Хаанхын хүүхэд вэ? за миний цэцэрлэгт явж ирсэн байна. Тий. миний би Улаанбаатар хотод төрсөн. Одоо хүмүүсийн мэдгээр микр сансар орол 12 дугаар оролд өсөж торноод тэгээд 10 жилээ төгсөөд бүгд найрамдах ард улс руу бакалавр магистра одоо төгсөөд одоо сүүлийн яг 90-ад 5 жил болж байна л та. Сүүлийн ер нь 10 жил явах цанд бол тэнд байж байгаа л ирсэн юм байна да. Тэгээд ерснээс хойш одоо төрийн албаа агч иймэрхүү л тийм хүмүүс. За Retro Brothers. За ундаа Хүмүүсийн хувьд маань одоо ингээд ретро гэдэг тий моцикл ангил. Одоо за ер нь хизээ анх ретро моциклийн клубыг байгуулах санаа гэж төрсөн бэ. Ер нь хамгийн анх моцикл бас хизээ унж гисэн. Тэр анхны моцикл бас ямар моцикл байв? За Тэр эдээсээ бас ярил тий. би ч одоо Retro Brothers яг анхны тэргүүн биш шүү дээ. Тэ. Анхны одоо энэ Retro Brothers чинь анх бас ингээд нэг яг үндсэндээ нэг 7-8 залуучууд одоо энэ кафе рейсер бандит одоо хүмүүсийн хэлдгэр болохоор одоо тий нөгөө naked bike-ууд унаад тэрийгэ тоноглоод кафе рейсер чиглэлээр одоо тоногсон тийм моцикл ундаг байсан залуучууд байхгүй. Тэгээд тэрэн дээр бажаа гэдэг залуу байдаг байсан юм. Тэгээд анх би чинь Монголд ирээд 21 онд юм байна. Одоо та хүмүүсийн нөгөө мэддэн шүү дээ. Нөгөө тэнгэрээс дэш 3 м гэдэг кино байдаг шүү дээ тий. Тэрний чинь Triumph-ийн Trax 900 моцикл хамгийн анх Монголд унах завшааныг төгөөд тий би тухайн үед моциклыг унж ирсэн. Тэгээд яг тэр моцикл нь одоо яг анхны одоо хэлбэр дүрс үйлдвэрээс ер нь бол кафе рейсер чиглэлийн одоо үндсэн бүтцтэй моцикл байсан. Тэгээд нөгөө ажил гэр хоёрын хооронд унж ирсэн чинь нэг моциклаа угаалгах гэж явж байгаад тэгээд бажаатай дайралттай. Тэгээд тухайн үед байсан чи бид нар ийм моцикл ундаг ч тийм кафе рейсер чиглэлийн моцикл ундаг. Тэгээд бид нартэй юу бол нэг хамт ирээч гэхэд санал хэлээд. Тэгээд би чинь тухайн үед нэг амар моцикл ундаг байсан юм аа. Яг анхны моцикл. Тэгээд ер нь ажил гэр хоёрын хооронд. Тэгээд бас ганцаараа явах бас нэг сонирм байдаг шүү дээ. Нэг юм сонирхолгүй. Тэгээд бас нэр ямар залуучуудад ямар моциклоор унд юм болоо гэл. Тэгэл анх очиж уулзаал залуучуудтай уулзаал. Тэгэл бас яг энэ өсөл мөрөдлөөр унж байгаа бас гой моцикл унах хүсэлтэй тийм л залуучууд байсан. Тэгээ байгаа байдал ерөнхий нөгөө залуучуудын vibe нэг гоё бас энгийн залуучууд гэж таалагдал. Тэгээд ер нь бол хамтдаа тэгэл яг ингээл орж гардаг нөө оройдоо нэг тойрдог тиймэрхүү байж исэн. Тэгсэн бажаа гэж залуу Австрали руу их нэртэйгээ явахаар болж тараад. Тэгээд нөгөө энэ клуб бий болоод манай он ч нэг 21 онд одоо клуб байгуулна гэдэг ерөнхий нээлттэй хийцэн байсан юм бэл. Тэгээд би ч болохоор яг энэ клубд 22 оноос хойш одоо ингээд мембер болж орж байгаа байхгүй. Тэгээ тухайн үед 23 онд мань хүн Австрали руу явах болоод би тухайн үед одоо манайхан дундаас нэг моциклтай үнэ бас нэг тэргүүнээр болох одоо нэг ярилцаад тухайн үед яг Өөрөөр хооронд хүн үлдээх хэрэг болсон юм тий. Тэр үед нь одоо миний моцикл бас яг үндсэндээ тэр клубын бас нүүр царай байсан тухай юм байж таарад тэр завшаанаар тэргүүн болох хавзаа завшаан төрсөн юм аа. Ретрог болохоор 21 онд яг үүсгэн байгуулагдаад тухайд нээлт интерас их гоё хийжсэн л та. 23-аас 21 онд. Тийм тэгээд андуурч байна 21 онд. Тэгэхэд би бас очиод бас нэг цугаас нэг явж маа тойрдог байсан. Ой бас хамттай. Тийм шүү дээ. Ер нь ингээд уучлаарай тий. Бажаа байсан, билгүүнээ байсан тий. Ер нь ингээ хараад хахад одоо бас одоо эм зоны төвшөөж хүртэл манай клуб гаргалтай байлээ шүү дээ. Ер нь ингээ хараад байхад ер нь зөндөө залуучууд ер нь ретро нэрэн дээр бүгд бас кастом чиглэлээр ингээд моциклуудаа одоо сонирхоо тэр нь одоо ямар
Suzuki-гийн TU ч илүү 250 авч идэг лөө тийм ацикл ундаг байсан гэж хүмүүс яриа л хэдэм л. Тэгээ ингээ хараад байхад ер нь бас яг манайх нэг юм клуб гэж явахгүй байсан ч гэсэн яг мотоцикл ундаг анх сонирч ирсэн залуучууд бол нэлээ мэддэм билээ. Тэгээд сүүлд бид нар яг 23 онд бас яг албан ёсоор одоо яг клуб болъё те. Ингээд нийтдээ бас мотоклубынхаа одоо ах дүүс найз нөхдөдөө бас танилцъя. Бас энэндээ бас таниулъя те. Тэр чиглэлээр 23 онд бид нар албан ёсоор бас нээлт хийгээд тэгээд бусад клубүүдийг ураад маш татуу хүлээж авсан. Тэгэл ер нь бол одоо тухайн үед мотоциклууд одоо ер нь ингээд намайг ч одоо анх явж хань 13 4 залуу байсан юм уу яг идэвхтэй байсан. Одоогор одоо ингээд 34 залуучууд болсон байна тий. Тэгээ бас яг л нөгөө хэлдгээр нэлээд олон гам бүл нэмэгчлээ тий. Retro Brothers одоо ингээд орохын тулд тий залуучууд одоо ингээд за одоо хүнд мотоциклийн ангилалд бол орохлоор одоо мэдээж спорт гишүүн байх гэдэг, проспект байх гэдэг, нэлээд хугацааны дараа шаардлага боловч одоо клуб-клубийн өөрөх нь онцлогтод тааруулаа тий. Одоо тэр хүн мембер болох статус авах гэдэг. Тэгэхээр одоо Retro Brothers одоо ингээд хүмүүс ороо ихлээр шууд элсэж болдог зүйл үү? Эсвэл яг адилхан бас энэ одоо тий энэ клубүүдтэй адилхан шаталтай байдгүй. Ямар шаардлагыг тавьдаг вэ? Яг нь бидний үндс нь яг анхны клуб болж байгаа зорилт нь бол ийм зорилттой байсан. Одоо бид нар ч ингээд яг colors одоо та яах шиг юм colors байхгүй тий. Ерөнхийдөө нэг юм үндсэн одоо юу гэх юм урбан чиглэлийн мотоциклууд байхгүй тий. Хотын гэдгээр яг хүссэн хугацаа өмсөө. Тэгвэл мерчүүд одоо жишээлбэл малгай ч юм уу одоо бодолк ч юм уу цамц ч юм уу тий. Тийм юмнуудаараа ерөнхий нөгөө Retro Brothers гэдэг юм чиглэл бариад хүмүүс харахад за энэ Retro Brothers-ийн залуу байна л гэж харахад бас заавал нэг тийм одоо хатууд дэг журамгүй колорстой байхгүй байя гэдэг тийм ер нь үндсэн агуулгатай байгаад тэгээ ер нь бол дугаараар локл гэсэн байхгүй. Тэгээ манай үндсэндээ болохоор би яг тэргүүн гэдэг утгаараа 001-ээрээ бариад манай Vice нь 999 одоо 1000 залуучуудыг нэгтгэхий гэдэг байдлаар. Вау, гоё тийм. Тэгээ манай тиймэрхүү байдлаар одоо дугаарлаа явж байгаа. Тийм. Тэгээд бас нэг юу нь бол яг хүмүүс тэгээд танаад чинь зарим нэг гишүүн дээр болохоор 913 гэдэг дугаартай. Тэгээд тэр дугаар нь яасан гэсэн яг 9 сарын 13-нд л төрсөн байгаа байхгүй. Тэгээд тэр өнд болохоор тэр өдөр нь айгүй гоё таалагдаад 913 гэдгсэн чинь нэг асуусан. Танаа энэ Retro Brothers чи 910 гişүүн тийм үү? Тийм асуусан. Тэгэхээр юу юм бэ? Тийм. Дугаараа сонгоод орчдөг гэсэн. Тийм боломжтой гэсэн. 1000 дотроо. Тийм. За. Тэгэхээр чи ерөөсө тэнцэнээс 90 дараа бол харагдахгүй байх гэдэг шүү дээ. Тийм. Ер нь бол тий. Одоо яг үндсэндээ та хэд хэлж байгаа нөгөө member болоход ямар нэгэн бас одоо юу гэх юм дэг журам байх уу гэж асууад. Үндсэндээ бол мэдээж нөгөө бид нар чинь жил болгоны юм тузын 7 гишүүн сонготой. Тэрэн дээрээс яг юг Vice нь ороод одоо нийт 9 гишүүн үлдчихэж байгаа байхгүй. Тэр 7 маань яана гэхээр одоо үндсэндээ нэг жилийн үйл ажиллагаа болон тэр хүмүүсийн одоо шаардлагыг нийцүүлэл гэх юм одоо юу гэх юм те нэг жилийн үйл ажиллагааг тэр хүмүүс маань дааж аваад гүйцэтгэх тий. Дараа жил энэ үнэхээр сайн байгаад тий тэр гişүүд маань үнэхээр мундаг байх юм бол дараа жилдээ бол үргэлжлүүлээд явах боломжтой. Тий ярсан тий. Эсвэл мэдээж шинээр урж ирж байгаа залуучууд маань үнэхээр бас member болоод үнэхээр гоё идэвхтэй байгаад тий үйл ажиллагаанд тогтмол оролцоод явна гэдэг хүмүүсийг бол тэндээс одоо сонирхчоосоо бол member л үгүй юм уу бүр даашаа тий тус руу орох тийм боломжийг л ер нь гарч бариад байгаа. Одоо ингээд юм байна штэ. Чи хамгийн анх одоо яг Retro Brothers-д ороход чиний анхны дугаар хэд байсан? Үгүй тухай дугаарлаагүй байсан. Тэгээ тухай дугаарлаагүй. Одоо 2023 онд бидэд нөгөө нээлтгээд та хэдийг өөрсөн шүү дээ. Тэгээ тухайд бидэд яг нөгөө үндсэн концептоо тэгж барьсан байхгүй. Ер нь бол тий. Тэрнээс өмнө бол зүгээр яг бид эдийн нөгөө одоо нэг ярьдэн штэ. Бид эдийнх чинь болохоор яг members гэдгээс илүү rockers гэж явж байгаа. Ягаад энэ rockers гэдээ яваад байгаа шалтгаан гэх юм уу тий нөгөө одоо ингээл бас нөгөө мотоциклийн өв түүхээс л яригдал эхлэв л дээ. Тэгээд яг нөгөө 1940 он хэдэн оноос дайн дуусаад тий тэрний дараа нь хэдэн залуучууд маань одоо ингээд кафе хооронд одоо уралддаг байсан. Тэрийг нь одоо мотоцикл одоо кастом хийснүүдийн кафе рейсер тий кафе хоорондох уралдаанчдыг кафе рейсер болгоод тэр хүмүүсийн одоо тухайн стил жанраар нь одоо хувцас сахимсдаг залуучуудаар рок хөгжим сонирхтой тий тэрээр rockers гэдгийг
одоо нэршил бий болоод тэгээд манайханд яг Монголд орж ирсэн одоо үе шат нь болохоор тухайн үед эрт орж ирсэн. Тэрийг нь хүмүүсийг болохоор нөгөө илүү рок чиглэлийн гэдгээр нөгөө хувцсаж байгаа одоо өнгө vibe бас л тэгж харсан юм шиг байгаа. Тэгээ ер нь бол тэгэл яг бид бол одоо ингээл үндсэндээ бас та эдийнхаа гэдэг шиг арай өөр чиглэл болоод байна л та тий. За одоо тэгэнгუут энэ дугаар чи надад амар сонирхолтой санагдаад байгаа байхгүй. За одоо ингээд таах тиг нэгээс чи байсан бол ямар дугаар авахыг хүсгөө гэж. Би 777. За манай дээр 777 байгаа. Байгаа юу. За. Хүмүүс ер нь тэгээд дугаар нь дуртай мөлөө шүү дээ. Тий, харин ер нь бол 666. Тий, Азууд ер нь бас байгаа. Дугаарыг айгуу тэр нэг юу байдаг штэ тий. Нэг чухалчилж тэр нэг ач холбогдол үүж тэр айгуу нэг юутай холбогддог штэ. Өөрийнхөө нэг сүсвшилтэйгээр. За одоо энэ дэр ингээд магадгүй. За тиг нэг бол чи эргөө солигдлоо гэж бодоход бас одоо тий. Одоо тэргүүн солигдлоо гэж бодоход тэр дараачийн тэргүүн бас тиг нэг авах уу? Эсвэл энэ дугаар чамтай ингээд мөнгөлөгдөх ёстой юу? Ер нь бол одоо бид яг үндсэн барьсан membersүүд rocksууд бол барих ёстой л гэж ярьсан. Гэхдээ одоо тэрийг одоо тооцоод шийдэх байх та тий. Би чинь бол одоо мэдээж тухайн одоо юу гэх залуучуудын шийдвэр ямар байна? Магадгүй одоо юг гэдэг нэг шинэ залуу гараад ирсэн. Нөгөөх нь нэг одоо мэддэхгүй дугаартай байх юм бол тэр хүн бас тэрэндээ дуртай байх юм уу үгүй байх юм. Тэгэл одоо тухайн цаг хугацаанд мэдэх байх. Ер нь бол яг одоогийн байдлаар бол бидний хатаа барьж байгаа юм бол дахиж дугаарыг бол солихгүй. Тийм. Яг л бид нар бол одоо юу гэх нэг маш олон залуучууд одоо нийтлээ гэж бодоход тэр дугаартай залуу гэхэд л тэр хүн л мэддэг л байхыг ер нь ирмэлж байгаа. Гэхдээ өнөөгийн нөхцөл байдал дээр бол маш олон залуучуудыг нийтэн гэдэг чинь бас асуудал үүд юм байна. Та хэд мань мэдчихлээ баг тийм. Маш гоё. Било ретро ротсыг бол гоё гэж хардаг. Яг энэ хотын үзэмж байх хэвээр. Моцогч дундаас шал өөр ертөнцийг шаарддаг байхгүй. Тэгээ би бэлгүүнээдэг бас энэ илүү ойртод байдаг л та ярилцаал танах хэвээр гоё шүү. Ингээд яг нэг төрлөө кафега ингээд яваал. Тэгэл ер нь кафе надад таалагддаг таас гоё бижагч чантаа ч юм уу ингээд нөгөө зүгээр л ингээд явхад гоё байдаг. Тий, яг костюмтэй гоё харагддаг тий. Надад илүү таалагдаад байдээ. Харин тэгэл даваа тал нэрээ. Тэгээ би улсын ажилтнууд гэж. Ер нь бол яг улсын ажилтнууд ч бараг нэрээ айгуусаа юу гэдэг юм бэ тий. Тий, ер нь cool харагддаг байна. Манай залуучууд ч янз бүрийн мэрэгчлээ залуучууд байгаа. Тэгээд жүжигчд байна. Тэгээ төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс байна. Тэгэл зарим бүр нөгөө одоо тату артист ч байна тий. Зарим бүр одоо ингээд одоо юу гэх нэг агарын тээврийн хүмүүс зарим бүр нөгөө энэ иргэний агарын нислэгийн инженерүүд байна. Бид чинь одоо тоггүй газар яаж тогтоо болгох уу гэдэг хийж хүртэл. Лам байна уу? Мань энэ жилийн заслыг хэлээ. Бүх чиглэл хүн байгаад байна. Бүгд ер нь лам болох уу? Цаа чи бас мэрэгчлээ сонгож сож магадгүй шүү гэдэг. Арайхан лам бол байхгүй. За ер нь би хэдэн асуулт бэлдэжсэн юм а. Тэрнээсээ нэг асуулт хараад. Тэгээд гоё юм юу байл та. Би бас хар хэрэг тий ер нь бол инкүү шиг нэт битгаар фэйсбүүкээр найзлаа тий. Бас танаа клубын талаар бас гоё мэдээлэл өгвөл тий. Надад бас ингээд сонирхолтой байна шүү дээ. Би бас ингээд клубын хувьд бол 21 онд үүсгэн байгуулагдсан. Яг нөгөө крузер төрлөөрөө дагнж тийм клуб байгаа. Зөвхөн яг крузер төрлөөрөө. Манай гişүүд чинь адил дүр аавна гэхээр би ер нь бол хоригддаг байхгүй. Нөө яг крузер төрлөөрөө бид байх хэвээр. Аваад тустай байж болно тийм ээ. Колорс хүч юм уу? Тэгж явж болно. Тэгээ нэрний талаар манайх нэг нөгөө асуугаад байт. Хар хэрэг гэж байгаа юм уу? Тэгээ Монгол бичгээр нөгөө нэг ингээд уурчин бичгээр ингээд галиж уншихаараа хар хэрэг гэдгийг хар хэрэг гэж уншдаг юм уу гэдэг хүмүүс асуугаад байдаг байхгүй. Тэгэхээр энэ бол нэг хүний нэр. Нөгөө нэг Чингис хааны 9 өрлөгийн нэг ойрдын хар хэрэг гэдэг нэг одооныхоор одоо яривал нэг хошууцалтай ч юм уу тийм баатрал байсан байгаа. Баруун зүгийн баруун аймагуудын тийм баатрал. Нэг тийм утгатай. Лого болохоор нэг хэрэг болохоор яг хар хэрэг гэж байгаа юм уу гэдэг. Тийм ээ. Ер нь тэгж боддог юм байна. Лого болохоор бид нар чинь нөгөө нэг үнэн шүү. За шар шууг болохоор чөтгөрийн шүү, хэрэг болохоор бурхны шүү. Тэгээ дайны илч шүү, үнэн шүү гэдгээр ингээд хар хэрэг сонгоод энийг яг үнцэн болоо тамглаа явуулсан. Тэгээд нэг тиймэрхүү утгатай юм. Хэрэг чуулна маш олон өнгийн юутай гэсэн шүү дээ. Өдтэй. Тэгээ маний эдээ харж байгаа нь болохоо юм харамгаар л хардаг. Нөгөө өнгөний хардаг цагаан байт юм шиг үлээ. Биш ээ. Энэ нөгөө
Уул нь яг үндсэн шууны өнгө нь ийм солонгорсон өнгөтэй юм шиг байна. Тамилон. Тэгээд яг хоо бид хэдийн хүний нүдэнд харагдах өнцгөрөө бол хараараа харагддаг тийм гэж ярьдаг юм лээ. Тэгээд хідэн гişүүдтэй би шууд яа. Ер нь одоо манай өнөөдрийг өчөө. Өөрөө бараг гişүү болцсон. 20-д гişүүнтэй тэгэл явж байна. Энэ жил одоо нэг 5 дахь жилдээ явж байгаа. Тэгээд крүү байна. Тэгээ яг мото гоё ертөнцийн гоё таниулах гал хайрныхаа бэлгэнтэйгээ шинэ юм гоё санаачлал подкаст хийгээл илүү гоё хүмүүс таниулах гал хичээжлээ. Тэг. Яг энэ подкастын бас талаар гэвэл одоо нийгэм бол одоо бас аюугай мэдээллийг маш хурдан шуурхаа цензургүйгээр авдаг болчихлоо тий. Өөрөөр ямар ч тийм одоо сэтгэнд ямар нэг сэтгүүлчийн редактор байхгүйгээр хүлээж авдаг болсон. Тэр маань ерөөсөө хүнд өөрөөрт нь аюугай тийм сонголтыг өгч байгаа. Тархиа өөрөө цэнэглэх боломжийг өгч. Одоо тэгэл нийгмийн нийгэм шинжилх ухааны холбогдлолтой гэх юм уу подкастууд байна тий. Эрүүл мэндийн талынх байна. За бүр ингээд бүр яаж амьдрах уу гэдэг талаар ч эсвэл нэг амтны талаар ч юм. Одоо энэ мэтлэг амар олон төрлийн подкаст. Одоо бэлгээс асуу. Манай подкастын за байж. За манай подкастын хувьд бол яг хөө мэдээж нэг мотоциклчдын хувьд тий. Ер нь хэдүүлээгийн хувьд одоо ингээд бас нийгэм тус нэг гоё дуу хоолойгоо хүргэх тий. Мэдээлэлээ түгэх. Мэдээж энэчээс одоо жишээ нь одоо хар хэрүү гэдэг одоо энэ нэрний учрыг те энэ клубын нэрний учрыг хүмүүс одоо мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй өнгөрч. Тэгэхээр энэчээс бас хүмүүс мэдээлэл авч. Гэхдээ энэ чинь зөвхөн мотоциклтай холбогдолтой мотоциклыг энэчээс хүмүүс таны мэдүүлэх мэдээлэл клуб хооронд нь тэгж солилцох хэмжээний те аюугаа тэр зүйлүүдийг бас боломжийг олгох гэдэг. Дээрээс нь манай чинь нөгөө нэг яг нэг кирилл үсгэрээ ингээ байдаг хөөхгүй. Хар яруу Монгол гэдэг юм. Энднгөөр бас ялгарч онцлоо. Тий юу яа. Энэхүү шиг голдоос суулгаад гуруулаа яриа. За манай Баттилгийн хувьд. За манай клубын хувьд бас гоё ийм асуулт хариулах гоё тий. Тэгээ энэ одоо манай хамгийн анхны лого. Манайх ч анх Mongolian Iron Riders гэж байсан. Нэр энэ их юу бас манайх нөө нэг мэддгүй юм байлаа. Манайх нөө нэг Ронинтай андуураад тэгээд ингээд адилхан эвэртэй гэж яриаддаг байхгүй. Манай логоны учир юу вэ гэхээр нэг одоо Орос улсын хийсэн нэг Монгол гэдэг нэг кино байдаг штэ. Тэрэн дээр тэргүүн шугамын нэг баатрууд байдаг байхгүй. Өөрөлдмөл нэг сэлэм яа ингээд нэг тахир сэлэм ингэж бариад ороод нэг өөрөлдмөл тэр нэг тэр дайсны талын тий хамгийн ихний бэхлэлтийн сэтлэх тийм нэг юм одоо өөрөлдмөл хамгийн чин зөрөгтэй тэнд ямар ч тийм одоо тийм айц байхгүйгээр дайрч чаддаг. Тэргүүн шугамын зэргүүдийн тийм өмсөн дуулгана яг манай логотой. Тэгээ манай лого ер нь анханасаа тэнцээс бас сэдв авч байсан. Тэр ч дахиад сэдвтэй гэхэр ч юу вэ? Тэгээ манай монголчуудын яг яг үнэн шүү дээ. Тэр чинь юу болохоор өөр юм таандраас нэг хүүхд талтай үздэг нэг тэр ямар юм. Баярлаа. Зүгээр яг энэ чинь бас мэдээж тий. Энэ чинь мэдхгүй юм чинь бас хүн нэг хараад бас тэр юм бол энэ юм болов хүмүүст аягүй болон бодол төрөн л тий. Тэгээд энэ логон дээр ивэр хийсэн юу вэ гэхээр нэг дээр үеэсээ л ер нь бол ивэр гэдэг чинь хамгийн тийм сүр хүчийг бэлэгддэг байсан. Тийм учраас логон дээр бас ингээд ивэр оруулж өгöd. Тэгээд Mongolian Iron Riders гэж нэр хамгийн анх өгчээсэн. Тэгээ бидний хувьд нэг энэ чинь нэг дэлхийн стандарт гэж байна л та тий. Нэг тухайн клубын яг үндсэн нэр дээр байх хэрэгтэй гэдэг. Тэнгуут одоо манай Colors-ийн араас харах юм бол одоо мэдээж дээр нь Iron Riders доор нь Mongolia гэж байдаг. Манайх одоо ямар нэг энэ чаптертай байгааش Улаанбаатар гэж нэрлэхгүйгээр шууд зүгээр Iron Riders Mongolia гэдгээр явж байгаа. Танаас хэдэн гишүүнтэй байна? Одоо манайх бол ер нь нэг 30-аад хүн бол байгаа. Тэгээ гişүүдийнхэн тоогоо шууд бол тоолж хэлдэггүй юм байлээ. Тийм. Ер нь бол хийж хэлгүй. Одоо тэгээд яг хэлий хэр чинь бас юу байгаа юм бэ л шүү дээ. Ингээл орохоор манай ч одоо ингээл групп руу орно шүү дээ. 40-50 хүн байна. Тэгээ яг ингээд цуглаж байгаа залуучуудаа яг нэг жилдээ ингээд байгаа залуучууд нэг 20 25 26 гэж явчихж байна тий. Тэгээ яг нөгөө үндсэн том арга хэмжээнүүдтэй бол бүгдээрээ ингээд бас орж байна. Тэгээ яг нөгөө нийтээр одоо холын аяллууд байна. Яг эн чинь бас нэг ялчгүй нэг хобби ч гэсэн бас нэг хажуугаар аж амьдралыг үүсгэж байгаа болохоор бас зарим юмнууд дээр зарим жилдээ бас нэг зарим хүмүүс нь жоох юм паузтай зарим жилдээ бас арай илүү актив байдаг ч юм уу тийм байдаг юм байна.
танаа гişүүд ингээд чамд мэддэхгүйгээр ингээд шууд чат нэмэгдсэн байх ч юм уу тий. Тийм За одоо боломж манай тэрний найз гэж ингээд Агуу тэгвэл тий. тэр хүмүүсээс мэдээж эхлээд анкет аваад одоо ингээд ерөөхдөө тэр хүмүүстэй төрүүлчих болцох уу? Манайх ч нэг тузаараа. Тулцтай бид яг ингээд уулзсан. Тэгээд дээрэс нь ямар хүн байна, ямар мотоцикл унжин тий. Мэдээж нөгөө чиглэлийн гэдгээр яг бид бол үндсэндээ яг ингээд яг классик ретро гэдэг яриад байгаа шүү дээ. Тэгэхээр бидний одоо унаад байгаа мотоциклууд ер нь бас ингээд дэлгэр нөгөө бидний логон дээр одоо нөгөө кафе рейсерийн яг нэг лого байгаа шүү дээ. Тэг үндсэн яг юм классик төрлийн мотоциклыг одоо илүү хурдтай болохын тулд нөгөө доошоо суух одоо ингэж нөгөө салхи зүсхийн тулд ингээд доошлуулдаг шүү дээ. Тэгээд нөгөө өрүүлийн ингээд доош болохоор кафе болоод байгаа гэж би ер нь хараад байгаа. Тэгээ ер нь тэгээ өөрөөр хэлбэл тэнгуут одоо сүүлийн жилүүдэд Scrambler орж ирж байгаа байхгүй. Тэр нь болохоор яг одоо Triumph-ийн Scrambler XC одоо энэ Ducati-гийн Scrambler-ууд орж ирж байна тий. Icon юу Desert гэдэг одоо амар олон мотоциклууд орж ирж байна. Тэгээд ингээд харахаар дэлхий дээр бас одоо энэ хосолмол хэрэглээтэй болчиход байна л да. Одоо энэ Scrambler чиглэлийн мотоциклууд. Тэнгүүт тэр мотоциклыг унж байгаа залуучууд маань сүүлийн хэдэн жилүүдэд маш их ихсэж байна. Манай клубуд бас яг нэг хүмүүс анх дийлэг нь бас нөгөө нэгнийхээ мотоциклыг хараад ийм мотоциклд олдгийг гал нэг хүмүүс хүсэл мөрөөддөг шүү дээ. Тэр чиглэлээр яг манад Triumph маш их болж байна. Ducati-нууд маш их болж байна. Тэгээд Moto Guzzi байна. Kawasaki байна, тий, Royal Enfield-ууд байна. Тэгэл ер нь яг ингээд нэг үндсэн мотоциклийн классик төрхийг барьж явж байгаа л төрлийг одоо манай клубтэй ер нь бол нэгдэж байна л гэж ойлгож байна. Үндсэн мотоциклийн классик төрөл гэхээр чинь тэр чинь ямар ч кастомгүй мотоцикл байх гэдэг шүү дээ. Тийм мотоцикл байгаа шүү дээ. Тэгээд одоо биний ойлголтоор би бас буруу хийж магадгүй тэгээд бас хөлцөл очие. Гэхдээ яг хаа ингэж ойлгоод байгаа. Яг хаа тухайн цаг үед мотоцикл гэдэг нэг хэлбэр хэв шинж чинь дайны үед чи яг классик чиглэлээр байсан шүү дээ. Одоо ингээд өрүүл нь ингэж барьдаг. Тэгээ одоо бидний мэдгээр бол Each Planet 5 гэдэг аль ингээд мотоциклууд байдаг шүү дээ. Энэ мотоциклууд одоо магадгүй cruiser болоод ч юм уу юу ахлаар мань хүмүүсийн тухайн үед сандлын илүү их тухтай болохын тулд хойш нэгээ суулгаад те өрүүлийн илүү их урцгаад арцын урцгаад одоо тэр чиглэл рүү илүү нөгөө нөөцлөсөн гэсэн болоод байгаа юм шиг байна. Миний ойлголтоор эсвэл нөгөө одоо явсаар хагаад уралдааны одоо энэ юунууд болчихлоо шүү дээ. Нөгөө адвентурууд ч юм аяллийн мотоцикл тэр ид чинь болохоор ингээд илүү их тав тухтай илүү их нөгөө ийм замын бартааг туулахын тулд урд дугуугаа томруулаад хойд дугууг ингээд тэгээ дээрэс нь нөгөө хол аялж байгаа хүн чинь банкын томруулдаг тий. Тэгээ дээрэс нь уралдаж байгаа ч юм уу янз бүр болоход одоо тэнд нөгөө өөрийнх нь мотоциклийн хідэн урдтай явж яаж ингээл бүх юмуд нь баярлаа. Тэр чиглэлээр ингээл жоохон ингээд төрөл зүйлүүд нь өөр болоод идэм бол гэж би ер нь харж байгаа. Миний хувийн үнцэг шүү. Тэгээд буруу ярьж магадгүй. Тэгээд зүгээр одоо эн чинь юу шүү дээ. Заавал буруу зүг ярих та биш шүү дээ. Энд чинь мэдээж өөрийнхөө тэгээд сонирхож байгаа бол болохоор тэр өөрийнхөө хэмжээндээ л би судалснаа л яриад байгаа тийм. Ер нь бол тэгээд яг нэг өөрт болсон нэгжлэг босод түгээн гэдэг л юм байгаа шүү дээ. Мэдээж чиний яриаг хүн нэг авах гэх ухаанаар хандна. Тинчээс зөв юм сонсон чи мэдээж энэчээс чи мэддгүй хүн яаж асар их мэдлэг хоримтлуулсан хүн учраас тэрийг ч мэдээ мэдээ. Би ч асар их тэр нь арай мотоцикл сонгоод унаад тэгсэн жил нь яг хэдэн оноос тооцох вэ? Тэгээд ер нь унж ирснээс хойш хувийн амьдралд нь ч юм өөрийнх нь гоё юм эмоц эсвэл магадгүй карьер ч юм энэ дээр гоё өөрчлөлт мэдгэдэггүйс гоё гарч чадсан уу? Хүрээлэл бол мэдээж тэлэгдээл явж байгаа тий. Тэгээ би ч яг нэлээ одоо бусад хүмүүсийг бодвол бас жоохон орой орсон юм шиг байна тий. 21 онд бол яг нөгөө түрүүний хэлжсэн Triumph Trucks 900 унаад тэрийг нь одоо тухайн цаг хугацаанд яг би нэг юм амьдралын гэдэг шиг нэг юм сонин циклийг өөрчлөгдөх бол нэг юм шаардлага бий болоод би бүр Монголоос явах гэж Америк руу явах гээд тэмүүтэй мотоцикл зарчдаг байхгүй. Мотоцикл миний мотоцикл би ерөөсөө нөгөө тухайн үед ингээл дандаа миний энэ Triumph-ийг хийн ундаг бай гэл нэг Facebook-ээр ингээл явааддаг гэсэн юм. Миний тийм би ерөөсөө нэг тийм дээр нь өөрөө би бичээдэлтэй шүү дээ. Ингээл ерөнхий харж байгаа шүү дээ. Тэгсэн манай нэг клубын залуу би зүгээр хэлцүүлсэн ахгүй би яг мотоцикл заруу зарах даа гэдэг. Тэгээ бодсон чи манай тэр нөхөртэй холбоо манай одоо клубын залуу л да. Холбогдоод энэ мотоциклыг хийн ундаг юм бэ гэсэн чи манай энэ клубын залуучтай гэсэн чинь ч очоод юу үзэдгийг холбоод өгч. Тэгээ хурж ирэнгүүтээ өгч чинь. За мөнгө зүгээр уулзсангуудаа надад урьдчилгаа гээд тал мөнгө шилжүүлчих маргааш хурж ирээ гээд яваад өгч. Бүх мөнгөө шилжүүлж нэрээ шилжүүлээгүй. Тэгээ яваад.
Тэгээд за гэж. Тэгэл тухайн үед мотоциклаа зарчаал яг Америк руу явах гэж байжгаад тэгээ болиё гэд. Тэгээд тухайн үед нь бас нөгөө тухайн чи 900 мотоциклээс авах 900 мотортой. Тэнгүүт нь яг нөгөө би сонирхоод Triumph унах нь амар гоё санагдаад юм чинь тухайн үед яг ингэ хэлбэр шинж тэгээд өөрийнх нь байгаа байдал нь. Тэгээд санагч жоод гитэмдэр нэг T120 ороод ирсэн байж тараад Triumph одоо яг классик байхгүй. Тэгээ Black Edition гэдэг юм хар мат одоо бас Mercer тухайн үед чинь бас Armac-ийн нэг залуу бас ундаг гэдэг ирж ирсэн. Тэгээд хоёр байсны нэг нь тэр хүн аваад нэг нь би авч ирсэн. Тэгээд тухайн үед яг тэр мотоциклыг аваад намайг нөгөө тэргүүн болж таараад тэгээд манайхан чи ерөнхийдөө нэлээ их мотоциклууд нэлээ шинжлэгцээ. Тэгээд бүх хүртэл нэрээ бас Trax номжсэн биз дээ. Тэр нэг хэсэг онсон шүү дээ. Тэгээ нэг сүүлд нь ороод одоо бас Trax-нууд 4 5 болцсон байна. Тэгээд тэрний дараа T120 бас нэг Scrambler төрлөө бас жоохон сонирхоод одоо нөгөө Европт бол дандаа тийм кастом хийд юм байна. Thornton 100 энэ гэдэг нэг юм яг кастом хийдэг. Тэрнтэй дүүцүүлэл Монголд бас нэг сонирхол нь шүү дээ. Тэгэл юмнууд юм шиг дугууг нь арзар болгоод өрүүл яндан манд ингээд бас нэг урталт нь wine child энэ хийгээд тэгээ байжснаа манай нөгөө хамт бид нар аяллаар явж тахгүй жоохон юм инээдтэй нуршаад ярьсан байлаа шүү дээ. Тэгсэн. Зүгээр. Бид нөгөө Сэлэнг рүү аялаад тэгээ би ч нөгөө яг клубэд урдаа зэргүүлээд road тавтаа урдаа авчихсан чинь би нэг юм шар юу өмсдөг байхгүй. Одоо нөгөө куртэг өмсөд юм өмд өмсдөг гэсэн чинь энэ урд нэг хөвчин хөрөн бавгаа шиг мотоцикл багтцсан. Би шөөр Йокиг харахад нэг л мотоцикл жижигтэй байх юм. Манай үед чинь уулан дээр чинь 1200 мотортой Европ тэгээ бас 2 метртэй эдтэй өмсөл ундаг шүү дээ. Тэгээ ямар мотоцикл нь гоё юм бэ гэдэг. Тэгээ харж ирсэн чи яг нөгөө өөрсдөө Scrambler гэдэг төрөл нь байдаг. Тэр нь өөрөө бүр ингээд газрын түвшингөөс би удлаа ярьж магадгүй 94 97 мөлөө одоо газрын суудлын хэмжээ тийм өндөр болчихдог байхгүй. Нөгөөдгөө бас манай клубын залуу миний бас T120-ыг аваад тэгээ тэрийгээ захиж XC-г нь аваад тэгээ XC-г унж ягаад манай бас клубын залуу миний тэрийг аваад би одоо XC гэдэг одоо Chrome Edition тийм мотоцикл одоо унж байна. Тэгэл ер нь бол ингээл сайжруулаад байд юм байна. Хүн ер нь өсөл мөрөдөл байна. За би бас өөр нь хувьдаа нэг сонирч байгаа өөр төрөл байна. За хэдүүлээ тэгээд пив юу штэ одоо манай пив чинь за хоёулаа болгох юм хүс. Би юу амар их юм яриад байгаа. Та хоёроор одоо. За манай ярина штэ асуу. подкастын хамтран ажиллагч. За. Dark Horse мотоцикл анхны мотолоо авна шүү дээ. Маш гоё газар. Мотоциклыг одоо ерөөсөө бүх хил яриад одоо тэгээд юу л ярил мотоцикл гэдэг. Монголын анхны мотолоо авч байгаа Dark Horse. За талын сэлгээс нэлээд хүмүүст бас харагдсан баха. Энэ самбар юу байсан? Аюу олон клубүүдээс стикер гэж наас аюу гоё газар байгаа. Энэ 21-т 21 дөрөв хороол байралтыг бас моточ байвал зорж ирээрээ. Манайх ирээрээ. За танай клубын хувьд одоо насны ангилал хэд настай хүмүүс байна? Манай дөрөв. Доортл хэд байна? Дээшээ хэд байна? За яг хамгийн хөгшин Ахмад настай. Ахмадна. Хамгийн нөө мянгатын үеийнх нь гэдэг миллениал яг бид чинь ихэнх нь миллениум гэх юм одоо юу гэж хэлдэг юм бэ? Мянганы үеийнх. Мянганых л гэдэг байна шүү дээ ер нь бол. 83-аас 99 сая 2001 оны хүүхд байсан уу? Хамгийн залуу. Тэг хамгийн залуу. Тэг яг бас юу юм бэ? Яг үндсэндээ болохоор маш олон ингээ залуучууд нэгтгэр янз бүрийн залуучууд янз бүрийн насны хүмүүс бий болж байна. Тэгээд ерөнхийдөө бас одоогийн байдлаар бол яг миллениум үеийн жинзич одоо хэдээс 90 би одоо жинзи л гэж мэдэн шүү. 98-аас үгүй ганц өөр жинзи байгаа байна. Аа. Юу нэг ихэнх л тэгэл 80 эдээс одоо 99 тэг 91 оны. Тэдэртэй харьцаад яаж ийн үг авч гин үү? Шууд одоо тэр үеийн хоорондох юунууд их байна. Хөө гайгүй шүү дээ. Тэгээд залуучуудын яг нөгөө харж байгаа үнцэг унж байгаа тэгээд нөгөө мэдээлэл авж байгаа өслүүд нь бас арай өөр болсон. Тэгээд дээрэс нь нэг жоохон юм анзаарах нөгөө
Бид ч нэг 18-ст 20-тай байхдаа ер нь л жоохон зэтэл байсан шүү дээ. Дэврүүн байлаа шүү дээ. Ер нь жоохон дэврүүн байдал ихтэй. Тиймэрхүү л санагдсан. Тэгээд яг хав магадгүй нэг каска өмсөхгүй давж идэг ч юм уу те. Тэгээд нөгөө болж чи гэдэг шиг тиймэрхүү юмуд бас мэрсэр байсан. Тэгээд одоо бол гайгүй. Нөгөө юм эхлэхтэр жоохон ингээл байдаг шүү дээ. Алдаанууд байдаг. Тэрийг олон сайжруулаад яваад. За Retro Brothers гэдэг нэрийг одоо цаашдаа мөнхөлийн тулд одоо бид нар цаашдаа энийг хийндэ. Ингүүл яг энэ төрлөөрөө ингээд дахрахтан ч гэдэг юм уу. Тийм санаа байна уу? Байгаль ах тий. Бага. Бид чинь бас зөндөө айгүй тийм олон мөн шаан гэдэг шиг ятадаар тийм мөрөөдөлтэй. Тэгээ нөгөө юм одоо энэ дэлхийн би одоо бодлоо ярьж магадгүй шүү. 125 орнд гэдэг лөө. DJR Gentleman гэдэг байхгүй. Gentleman Ride гэдэг. Энэ нь болохоор 5 сарын эхний 2-7 хоногт болдог лөө. 5 сарын 17-нд болдог хаа. Австрали, Солонгос юм дэргээл бүх одоо улс даяар нэг өдөр болдог байхгүй. Тэрэн дээр дандаа юм классик чиглэлийн мотоциклууд ундаг. Одоо нэгснэ Prat болдог. Тэр нь болохоор жилдээ одоо өдөрлүүдэд магадгүй нөгөө 24 оных нь юу байлаа эрэгтэйчүүдийн төрөө улчирхаан одоо юу өдөргээд аян болгож тэнцэнэ гаргадаг. Одоо энэ сая 25 оных нь юу байлаа бас нэг ийм юмуд гаргаж ирээд тэрэн дээрээ слоган болгож гаргаж ирээд тэрийгээр ийм болдог тийм том фестивал байхгүй. Тэгээд тэрийг Монголд бас ингээд хийхийг хүсэж байна. Санаачлаа тийм багш гоё. Яг уу тийм бид нар нөгөө юу байсан. Анх 22 оноос хойш л ер нь ингээл яриад ингээл байдсан байна, ингэ тийм байна. Мотоциклууд ийм байна гэж хараал байсан. Тэгээд үндсэндээ нөгөө яг тухайн үеийнх нь бүртгүүлэхтэй ингээд өөрсдийнхөө ундаг мотоциклууд болно. Одоо тэнцээ бас нөгөө ханд өгдөг. Тэр боломж нь болохоор бид нар дээр нэгдсэн урилга ингээд банк жил болго ирдэг байхгүй. Одоо бол 26 оны DJR Gentleman Ride бас нөгөө тэдэн сарын тэдэн болно. Танах одоо бүртгэлээр орох уу, явах уу гэдэг ийм мэйлэр ирсэн байна. Тэгээд ер нь бол бас мөрөдөл байна. Тэнийг бас яг л бидний нөгөө унж байгаа чиглэлчин болохоор урбан чиглэл байхгүй. Яг нөгөө хотын гудамжинд одоо түрүүний инкуши хэлгээр тэг костюм бижака өмсөд тэгээ гангараад одоо ингээд нөгөө сахлаа ургуулдаг бол арай мастач юм тэг юм эргүүлэхтэй ургуулаад ч юм уу залуучууд нь тийм ер нь тиймэрхүү нэг арай жоохон одоо тэр ингэж хэлэхээр бас муухай юм л да нөгөө буруу яриад байж магадгүй шуучлаа тийм жоохон юм хотын чиглэл рүүгээ арай илүү хэрэглээтэй мотоциклын төрөл юм уу юм уу? Аргагүй шүү дээ. Манай ч нөх хөдөөний мотоцикл юм жаа. Шишгүй бид ч гэсэн тэгэл хөдөөгөр явуулдаг. Яг хөө тийм. Уушлаа тэгвэл бас нөгөө босод клубүүд энэ саажууд юу ч яриад байгаа л гэж. Үгүй одоо ийм бохгүй юу? Манай одоо мотоциклын төрөл бол одоо ингээд манай Монголд бол хамгийн гоё нутагшиж болохоор бас нэг төрлийн нэг болчихж байгаа юм. Одоо манай одоо замын хувьд ингээд нэг хаахтар бас өргөнч биш те. Тэгээ хэдүүлэнд нэг том гоё ингээд зам ам дээр том стандарт гэдэг хэм зүйл байдаггүй. Учраас хэдүүлээ зүгээр тэн дээрээс зүгээр ажлаа амжуулахын тулд аагаас Б цэг рүү айл болох төгжрөлгүй маш урдан цаг хугацааг нэмэх гэж явах. Тэнгууд нь танаа мотоцикл чи одоо бид хэдийн ундаг одоо чавруудын хажууд бол одоо нэгт нарийнхан байгаа тэгээ хөнгөн байгаа тий өөрөөр бол заалах гард хамгийн эвтийхэн байгаа. Тэгэхээр бол яалч байхгүй энэ бол хотын бас нэг манай одоо нийслэл хотод бол ингээд аюу гой уусч болохоор тийм маш том тийм чиглэлийн одоо нэг чиглэл гэх юм уу одоо тийм төлөөлөл юм тий төлөөлөл загварын төлөөлөл аюу гой тийм юу байхгүй. Одоо энэ талын салхи гэж болдсон шүү дээ тий. Тэн дээр ер нь Улаанбаатарын Монголын бүхэл моточд ирдэ шүү дээ нутгаас хамгаа. Тэнгүүд ерөнхийдөө бол нэг крузер чиглэлийн нэг дансан нэг ер нь бол нэг баяр анханасаа л хийж эхэлж исэн тийм ээ. Нийтдээ ингээд яг одоо ингээд масса хамруулдаг болсон. Одоогоор зүгээр ретро за тэр юу кафе кросс байк ч гэдэг юм уу эсвэл дөрөв дугуйч гэдэг юм уу ингээд эдрийг ахаад бусдаас крузерс нөгөө англи юмдаг нэгтгэхэд ахаад яг тэр дотор шигтгэхэд нэг үйл ажиллагаа гаргаасаа ч юм тиймэрхүү бодол өгдөг юм. Тий яг л яриад байна л та түрүүний нөгөө DJR Gentleman Ride чинь одоо энэ нөгөө бидний бас ингээд нэг чиглэлтэй би бас ингэж юу байгаа нөгөө манад чи Vespa гэдэг мопед ундаг болсон шүү дээ. Vespa чи Италийн бас айгуу гоё нэр хүндтэй бас яг урбан чиглэлийн мопед. Тэгээ бас тэднийхээ залуучуудтай бас холбогдё гэж бодоод байгаа. Тэгэх юм бол бидний яг нөгөө утгаараа бас яг тэр DJR руу бүр ингээд өгөж очихоор байгаа байхгүй. Тэгээ ер нь дотор нь бас зүс сандаг манай найзууд байна л л дээ. Тэгээ ер нь нэг эх 5 сард чадвал хий гэж бодоод байгаа. Ер нь бол боломжтой бид хэдэд урилга авцсан. Үндсэндээ бидрээс нөгөө эн чинь бас нөгөө миний ингээд судалснаар болохоор юу яд юм бэл.
одоо нөгөө ерөнхий зохион байгуулалт нэрсэн болон тэнцээ үйл ажиллагаа яхаар цаанаасаа нөгөө боршуурынх нь хэвлэл бомдлол бүх юмнуудыг бидэрт нээлттэй хэлээд тэгмүүд нэгэн зэрэг одоо тэнд нөгөө фестивалаа гарангуут тэнд байгаа нөгөө бүх нийтээрээ дэлхийн нийтээрээ одоо энд болж байна тэнд болж байна гэдэг бүх мэдээллүүд нь хавсрагдаад ингээд одоо энэ тэтгэж жилтэй гэж гарч ирдэг л тэрэнд нь л одоо бид Монгол улсаа төлөөлөх боломжтой л байгаа байхгүй. Тийм байгаад байна. Тэгэл бусдын ер нь бол ингээл нэлээ одоо яг классик ретро гэдэг чиглэлээр би бас нэлээ судаллаа ингээл бас гадны орнуудын гой гой юмнуудыг л хараалаа гал та. Тэгэл нэг ч нөгөө Мел Лондон гэж байгаа байхгүй. Яг тэр нь болохоор одоо юу гэх хэмжээний бүр юм бас яг юм фестивал болсон. Одоо ингээд нөгөө бүр юм клуб хаустай тий тэндээ очиж шоуддаг, мотоциклуудаа тонинг хийдэг. Дээрээс нь гарч иж нөгөө хэд нь гадаад нөгөө гадуура тойрч ингээд уралдаан тий нөгөө жижиг нөгөө морин тойруулгын уралдаан байдаг шүү дээ. Тэр шиг юм 9 дээрх уралдаан энэ гэж зохион байгууллаа. Тэгэл ер нь ингээл янз бүрийн юмнууд байгаа. Тэгэл өөрсдийн гэсэн мерчүүдтэй тий хувцас сунар тэгэл ингээл өнгө төрх тэгээ бүгдээрээ ингээл дугаартай тэр мөрнүүдийг харахаар бас ер нь л манай дээр нэлээд нутагш боломжтой л гэж хараад. Тэгэл харахад ер нь улс орнууд зөндөл байдаг болцсон дөө тэгээ. Одоо тэгэхээр одоо жишээ нь хүнд мотоциклийн ангиллал гэдэг чинь одоо нэг Америкаас одоо ер нь бол анхны мотоциклийн клуб одоо үүсгэгдэж та анх олцсон. Тэр Вьетнамын найз авчихсан Ахмад байж тээ. Одоо л ингээд тухайн үед ингээд мотоцикл хөлгөлдөг болоод ингээд тэрийг клуб болгож MC болгож одоо өнөөгийн манай одоо бидний дагаж явж байгаа дэлхийн стандарт руу хүргэж ирсэн. Тэгээд энэ кафе рейсер гэдэг ангилал төрөлч маань ер нь бол их нутгын гэж ярил одоо англи байх гэдэг шүү дээ тий. Яг нэг зэрэг нэг цаг үед бараг шахуу тэр чинь нэг хөгжилтөө байх гэдэг нөө ер нь бол тэгэл хөгжсөн байх гэдэг. Хөгжлийн үед бол одоо би одоо ингээл хараад хахаар яг мотоциклийн хөгжлийг л хараад хахад одоо юу гэх миний мэдтгэр шуучлаарай. Trump ч бол 1902 он гэдэг тий. Мотогузэ ч 1913 очлоо. Тэгээд юу ч 1800 Harley Davidson ч гэдэг 1893 очлоо лөө. Тийм 1903. Тэгэхээр ерөнхийдөө ингээ харахад бол мотоциклийн ер нь анхны юунууд бол хөгжлүүд бол нэг шиг л эхэлсэн байгаа байхгүй. Тэгээ нөгөө магадгүй нөгөө улс орнуудын хөгжижсэн ч юм уу арай өөрөөр онцлогуд байдаг шүү дээ. Тэрийгээрээ жоохон ондорсон байж магадгүй. Тэгж л хараад байна. Тэгэхээр ер нь бол хөгжлийн үед бол нэг үеуд л байх. Жоохон чиглэлүүдээ бас арай өөр болол хөгжсөн байх магадaltaй л тийм. Тэгэхээр одоо тэгээд яг трийгээ дагаад одоо англид одоо хөгжсөн одоо энэ кафе рейсер гэдэг төрөл тий. Трийгээ дагаад одоо юу гэх юм бас та хэдийн сонголт ер нь одоо Trump руу айгүйх тийм төрхүү байх гэдэг нь. Вэ одоо л яг нөхцөл байдал тийм л болчиход байна л та. Тэрнээс бусдаар бол маргааш бүгд одоо бүр ингээд дэлхийн яг стандарт чиг хандлагыг дагаад байна уу? Эсвэл үнэхээр яг тийм одоо тэр Trump нь яг тий одоо танаа кафе рейсер төрөл бүр үнэхээр дийлцэн загвартай бүр яг тийм мөн байгаад байна. Эсвэл та хэд одоо нэг сошиал медиа гэдэг юм уу тий одоо интернет орчингоор ингээ хараад тэр залуусыг тий англид одоо тэр хөлгөлж байгаа тэр кафе рейсерыг их нутагт нь хөгжүүлж байгаа залуусыг хараад эдгээр Trumп оноод байгаа юм чи тий хитүүлээ бас ер нь Trumп онох ёстой юм байна гэсэн чиг хандлага тийчээс харагдаж байна уу. Ер нь бол одоо түрүү хэлсэн шүү дээ. Бид чинь кинон дээр гарч байгаа мотоциклыг харж ирсэн гэдэг шиг тий нөгөө тэр тэнгэрээс дээш 3 м дээр ундаг тэр аж ихээгүй ундаг мотоцикл чинь ийм мотоцикл байт юм гээл тэр Trump инж мэдхгүй байж байгаа л Монголд ирсэн Монголд ингээл унж исэн. Ер нь бол яг одоо юу гэх naked чиглэлээрээ урбан чиглэлийн мотоцикл зөндөл брэндүүд байх шин одоо BMW-гийн R90 байна. Одоо бүр Scrambler төрөл рүү ороод RGS 12 гэдэг 24 оноос загвараас ингээд илүү оффроуд чиглэл рүү оруулаад ирсэн байгаа байхгүй. Тэгэл Ducati-гийн тэр одоо юунууд нь байна гэл том брэндүүдэд бол яг юм классик чиглэлийн мотоциклууд байд юм бэл. Тэгэд Harley Davidson-ы сүүлд одоо яг классик хэв шинжтэй нөгөө 900 биш би буруу байгаад байж магадгүй. Бас нэг тиймэрхүү мотоцикл дээр 975. Бас арай жижигхэн мотортой 500 таач илүү нэг тиймэрхүү чиглэлийн мотоцикл бас байлаа. Нэг сүүлд ороод ирсэн тийм багтын 350 ч илүү нэг тиймэрхүү мотоциклууд ороод ирсэн. Тэгэхээр үйлдвэр хүмүүсийн нөгөө хэрэгцээ болон тэр нөгөө вайрал болоод байгаа юмнуудыг илүү их хүмүүс илүү сонгоод байгаа болохоор тэр үйлдвэрлэлүүгээ илүү их одоо нөгөө үйлдвэрүүд нь шаардлагын нийцүүлэл үйлдвэрлээд байгаа юм. Тэнгүүт бидэд болохоор яг хуу мэдээж кино одоо контентуудаа харж байна. Дээрэс нь одоо юу гэх юм илүү их гоё гэдэг чиглэлүүдийг л харж байна тийм. Тэгээд боломжоор бол ер нь бол онох хэлж хийж шүү дээ. За одоо дэлхийд чинь одоо нэг юу вэ шүү дээ.
cruiser, chopper, bobber, dirt bike тий sport bike, стандарт моцикл буюу одоо naked bike ч юм уу тий тэгэл одоо adventure ч юм уу тий одоо ингээл бидний мэдхээр одоо баг гараг баран төрлөө шүү дээ. Одоо манай Монгол улс бас нэг талаас аюу гоё болчихлоо шүү дээ. Одоо энэ бүх чиглэлийн бүх төрлийн загварын моциклууд Монголд их аюу хэлбэгшиж байна. Энэ дунд нь бас ингээд тий урбан стилийн моциклууд бас байгаа. Тэгэхээр одоо ингээд танаа одоо яг энэ клуб тий тухайн моциклыг яг стандартаар одоо түрүүлжсэн чи классикаар нь унах гэж. Классикаар нь унсан нь илүү гоё байд юм уу? Эсвэл зүгээр яг энэ төрлийн моциклуудаас өөр чиглэл одоо өөрийнхөө урсгал руугаа чирч оруулж ирээд гоё кастом хийгээд унсан нь илүү гоё байд юм уу? Яг энэ дээр би яг тим юм хин одоо бас хэлж мэдэхгүй л байна. Яг хав үндсэндээ болохоор одоо яг ингээд классик төрлийн моциклууд ингээ харахаар ер нь яг үйлдвэрийн тоногнууд бол үнэхээр одоо бат бүх байд юм байлээ. Тэгээ яг илүү их гоё болгоол мэдээд кастомод хийн. Тэрэнгүүт юм чинь юмар орлуулж илүү сайжруулж байгаа болохоор илүү их бас нөгөө эвдрэл гэмтэл гэх юм одоо нэг жоохон тэр юм таарахгүй юмуд бас жоохон тараад идэв шиг санагдаад тэ. Тэгээд нэг хитрхи яг нөгөө кастом хийчихээр нэг юм таарах болчдөг ч юм уу. Тэгээд үнэхээр гоё моциклог бол яг Стокхорн унах бас гоё шүү дээ. Яг классикаар унах гоё болж игэл яг тодорхой нэг өөрсдөө хэрэгцээтэй янз бүрийн юмнууд тоноглоод байдаг шүү дээ. Тэр өдрүүдийг хийгээл ер нь бас унах. Би бол тэгж унах сонирхолтой байгаад байгаа. Тэгэхээр мэдхгүй тэгээ нэмэл юу байгаа юм чи тоноглоох юм биш нэ. Нэг өөрөө амар ярьж ирж байсан тий. Клубын зүгээс өөрсдийн гэсэн яг нэг кастом мэддэг засруу хариуцсан юм хэр байна олон залууч тундаас. За тэгээ манай дээр одоогор яг ер нь бол ингээд бас нэг үүртэй болъё гэж ярилцаалгаа. Тэгээд маа чи янз бүрийн хүмүүс өгөө тэгээд 10 машин моциклийн цуглуулгатай залуу байна. Тэгээ бүгдээрээ тэг гүйлттэй ороод ирсэн. Тэгээд бид нар ч анхаарал хүү ийм моциклийг унах юм болсон. Клубээс бас нэг өөрсдийнхөө дундаас нэг галзуу кастомтай ч юм уу амар кастом гаргаж ирэх бас боломжтой л тий. Ер нь бол тий. Ер нь кастомууд ер нь мэрсэр ингээл дотроо хийгдэл байгаа л да. Тэгэл манай дээр ч мөр яг нөгөө ретро гэдэг шиг тэр тухайн нөгөө бажагийн унжсэн ES-аар өөрийнх нь тоноглож ирсэн ES-аар 400 бас манай нэг клубын тоогигээ залгад байгаа. Тэр нь ингээд харах юм бол яа кафе одоо нөгөө хөлөөрөө нөгөө юу яаж ямар юмтай гэдэг үлээ би ч тий Kickstarter тим моциклаараа өөрөө тэгээд нөгөө бүнг мутгийг ягаал чимтэй хар янзлуулж байгаа лөө уучсан зайсан дээр л байгаа гэсэн. Тэгэл ингээл бас юмнууд байна. Манай дээр зөндөө моциклууд байгаа. Тэгээд тэрийг ийм энийг ийм гэхээр нөгөө зарим моциклууд бас нөгөө дотоо хилээ явуучвал бас нөгөө хэд маань бас гомдоод идэм байлээ. Тэгээд бас хэцүү. Нэгийг нь тэрний моцикл гоё, эний моцикл гоё гэж хэлчихээр бас юу байхгүй. Тэгэхээр энэ үуч бол тэгээд миний моцикл нэг асуухгүй. Тэгээд ингээд бас нэг юм сонирхолтой. Ягаад ийм wrap гэдээ нэрлсэн юм? Wrap. Энэ бол яг бидний хувьд одоо ингээд одоо жишээ нэгэ те одоо 3 4-лээ нийлээд гоё ингээд гоё моциклын клуб байлаа гэж бодоход ингээд сайхан хоол идээд ингээд сайхан одоо нэг гадуур тавхилаа ч юм уу тэгээд зогсож байгаа үед бацхуу. Энэ л үгний ер нь бол баг гадаад толбор. Let's wrap гэдэг тийм. Тэгэхээр ер нь бол яг wrap гэдэг нэршил маань ерөнхийдөө шууд моциклтай шууд толботой. Бүрэн жоохон тэгээ хурд яриалах юм шүү дээ. Шууд нэг талаас нь бас ингээд 3A-тэй 3A нь бас ингээд утгатай тэгээд wrap гэдэг. Мань бас тайдтэй клубийнхаа зүгээс бас жижигхэн дурсгалын юм уу нэг юм авчирсан тий. Тэгээд бас би анзаарсан. Тий. Манай ч бас нэг жижигхэн мерчүүд хийдیں۔ Тэгээд яг клубын бас тэгээд та манай зураглаач анхаач бас би 3 залуу байна гэдээ харсан байхгүй. Тэгээ ерөнхийдөө 50. За. Тэгээ юунууд Монгол бидэндээ энэ хүнээр 6 даруулж үзээгүй юм байхгүй гэж. Би өөрөө анзаараад ерөнхийдөө биенийх нь хэлэмжүүдийг хараад ер нь арзмаар энэ барууд хөөсөн баха. Тэгээ энэ 2XL одоо манай мерч. Тэгээ Mongolian Retro Brothers Club. Тэгээд ийм wrap гэдэг 3 юутай. Эйтгээр нь ийм чи буруучсан шүү дээ. Зөв бахуу. Тэгээд найзтай баярлалаа ямар гоё юм. За дараагийнхаа подкастн дээр өмсөс очие те. Ийм юус бодоогүй байна. Энэ аюу гоё юм. XL. Ику шиг бас жоохон харсан чинь жоохон юм. Тэгээ чөлөөтэй өмсдөг юм байлээ. Манай бас анзаарсан тий. За баярлалаа. Өнөөдөр баярлалаа. Зөндөө. За. Тийм юу байдаг юм уу? Ер нь одоо тийм подкастад юу гэх юм зочин ингээд бэлэг авч ирдэг тийм. Туу болно шүү дээ. Болохгүй юм байхгүй шүү дээ. Одоо ер нь нэг тийм аюу гоё юм тий. Ер нь тийм ингээд би нөгөө түрүү асуусан ш нь нөгөө танах юм wrap чинь юм
логогоор байгаа юм уу, яг бичгийн фонтны юм яг хатуу юм байна уу гэдээ би асуужсэн. Тэгээд анзаараад 3A mate юм байна гэдэг. Гэс манай дээр гэрээт их юм уу, манай дээр нэг мерчүүд хийдэг юунууд гээд тэгээд тэрэн дээр очиод газ эдрээ ойдлын юутай. Гэтэ та ер нь шаран хүн төртэй юу? Юу яагаад байгаа? Яг юм бид эдийн бас нэг юм colors-ороо ерөнхийдөө ингэж хараад байгаа байхгүй нөгөө та эдийн colors гэдэг ингээд бас юм юутай байдаг шүү дээ. Юм хараа нэг өнгө барьж авдаг ер нь тий. Тэнгүүт бидний бас ингээд тодорхой хэмжээний өнгө байгаад байна л да. Одоо юу гэх юм та нар мэддэг шүү дээ. Бүгдээр нөгөө кафе унахаар ч надад шар байлын өмсөл явж байдаг шүү дээ. Шар юутай. Тэр шиг ерөнхий нөгөө юм шар өнгийг одоо энэ дээр ч ингээд жижиг юмнууд байгаа шүү дээ. Шар цагаан хар ч юм уу тий. Скул цэнхэр цагаан ч юм уу тий. Ерөнхий тод өнгөлтэй тий. Тийм классик өнгөнүүдийг ер нь барьж аваад байгаа. Яг нөгөө хуучны одоо ингээд хамзархад Америкч ч юм уу юун ч юм уу тий гадны Европын орнууд дандаа тэр өнгүүдээр нэг ретро гэдэг өнгийг барьдэн шүү дээ. Одоо нэг хараад хахад улаан цэнхэр цагаан энэ өнгөнүүд байдаг. Хар цагаан шар эдэр чинь бол яг нэг үндсэн өнгөөр барьдаг. Тэр талуудын л ерөнхий жоохон өөрсөндөө шигтгэл. За тэгээд манай подкаст оролцсон зочиндоос за найс нэг Chicana Vibe гэдэг дэлгүүр нээж байгаа. Тэрнийхээ бас барааныхаа дээжээс 3XL. Манайхаар зүгээр мэдсэн шүү дээ. Амар гэж. Almond Craft арьсан идлийн урлан байгаа. За та бүхний мэддгээр ер нь бол одоо бараг манай анхаагаар одоо бас арьсан идэл хийлгэж үзээгүй мотоциклчд ер нь байхгүй байх. Аюу гой бас өвөрмөц юм аралтай тэлээтэй. За мөн тэгээд дотор талаа бас дурсамж болгоо тий. Wrap мото подкастын хамт олноос дурсгоо гэдэг. За тэгээд энэ аюу гой өвөрмөц тэлээ байгаа. Манай анхаа нэг аюу гой тайлбарлана. Арал нь их хурдан тайлагддаг гэдэг. Тэгээд одоо гэр бүлээс хурдан тайлагдтыг чи тэгээд олон хөлтэй болоорой. Тэгээд хэлээ тий. За, ерөөл доторшгээ. Тэгээд баярлалаа. Бас эр хүний бүс чинь бас дээр байх хэрэгтэй гэдэг. Бүс ер нь биелүүлж байгаа чинь бас нэлээд хүндтэй л билэг байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр дайнцуудаа баярлалаа бас тэгээд энэ анхны зочдын нэг нь болж одоо маш их баяртай шүү. Манай цаашдаа танаа клуб ороход одоо зөвхөн кафе ресторан төрөл орохын тулд яаж холбогдох уу? Тэ ямар шалгуур тавьж байх уу танахаас? Манай зөв гол нь агсан биш байх хэрэгтэй. Ер нь яг зүгээр клубын юу дээр бол пэйжүүдээр л холбогдож л та. Ер нь бүх одоо клубүүд маань л IG, Instagram тавлаад Facebook дээр болсон шүү дээ. Тэгээд тэрийгээр холбогдвол манай одоо юутай админ байгаа. Сошиал хариуцж байгаа залуу байгаа. Тэгээд тэрэн дээр бичингүүт бид чинь бас нөгөө гисэр сумын хойдлууд шүү дээ. Цожин темпл. Тэрний Nitro B гэдэг кофе шоп байдаг шүү дээ. Тэрэн дээр ерөнхийдөө бас яг ингэ цуглах байдлаараа бас уулздаг байхгүй. Тэгэхээр яг тэр байдал тэр хүмүүс ер нь бидний ирдэг ерөнхийдөө мэддэг болсон юм шиг л тэнд. Тэгэл нэг яг төрлийн мотоциклтай залуучууд сайн байна уу. Тэгэл урж ирж уул за бид нар чи явах тийж кофе гоол ажиллаа тараал нэг кофе юу өдрөдөө ууж байгаа л явахтаа л танилцаа. Тэгэл ер нь бол итгэхийг харна. Тэгэл үндсэндээ бас залуучуудаа нээлттэй байна. Тэгээд нөгөө хэлээд шүү тэр үнийг харахаас нөгөө бидрийг бас ямар вайбтай залуучууд байна. Тэгээд тэр үн таалагдах хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр үнийхээ бас вайбыг мэдрэл үндсэндээ бас нэг клуб болж яана л гэсэн үг. Тэгээд нээлттэй шүү дээ ямар ч байсан. За өнөөдрийн манай дугаарт хүрэлцэн ирсэн
Санчодо баярлалаа. Тэгээд баярлалаа. саяны Урьж ярьжсэн ирсэн шиг үнэхээр тэр 5 сард болдог гоё дэлхийн хэмжээний тийм бас Энэ тэгэхээр нэг уушлаа. Та хэдийн ч гэсэн бусад клубүүд мань оролцох боломжтой байхгүй. Тэгэж энэ дээр бол бид нар бүр оролцмооргүй Байж байна. Ягаад тэгэхээр яг танаа Английн моцикл яг гоё бүр хотыг чимээ те. Яг костюм пижака өмсөө тэр яг кафе рейсер төрөлтэй гоё ууссан. Тийм залуучдыг харахыг хүсэж байна. Тэр чинь хамгийн чухал байна. Бид нар бол яг оролцох фестивал, цуглаан, уулзалт те. Одоо өдөрлөг одоо энэ тэнд аюу гоё одоо ингээд фестивалуудтай олчлаа шүү дээ. Энэ жил гэхдээ Сэцэн хаан дээр бас сайхан ингээд юу болоо. За дарханд бас тэгээд Балканс яах нар маань гоё зүйлийг бас хийсэн. Тэгээд Сэцэн хаан дээр хийлээ. Тэнгуудаас Сүхбаатар дээр бас те. Өнөөгийнхаа их гоё фестивалууд байна. Бидний хувьд бол одоо ингээд бидний хувьд гэлтгүй яг энэ чинь бол нийт моцикл дүүрэнэ цар хүрээний үү. Маш их дэлгэрч байна. Моциклийн соёл маш их дэлгэрч байна. Сүүлийн ихтэй 2 жилийн хугацаанд бас манай жиглэл бол нэлээ энэ үүсээ нийгэмд амар хэрэгцээ. Үнэхээр хэрэгцээ байна тий. Тэгээд миний найз гол нь яг тэр 5 сарда эх жилийн 5 сард одоо үүсээ дэлхийн тий кафе рестораны холбоо одоо гоё ретрогийн одоо моцикл хөлгөлдөг залуучууд бас та хэзээ холбогдоод байна гэдэг бол бас аюу гоё сошиалтай зүйл сонсогдож байна. Тэр амжилтнаас амжилт хүсье. За тэгээ клубтэй аюу олон залуучуудтай болоороо. За тэгээд олон залуучууд байх хэцүү юм байна. Бас тэгнэ тэгээд бас байлгүй байна. Гэтэ яг нь энэ урсгалыг чинь гол нь Монголд хөгжүүлж байна гэдэг чинь аюу том хойно өрөх. Тэг сүүлийн бас нэг төрлийн хотыг чимэх. Сүүлийн 2 жилийн хугацаанд бас бид амар бас нэг юм олзуурхаад байгаа. Сүүлийн 2 жилийн хугацаанд моцикл зарагдаж байгаа. Төрөл нь манай чиглэл рүү бас нэлээ өндөр байна. Санчос өөрөө зараад байлаа шүү. Би болж байгаа сторийг нь хараад байгаа. Өөрөө зараад байсан. Би өөрөө зараад нөгөө хажууд байгаа нөхдүүд рүүгээ зараад байгаа байхгүй. Тэгээ манай хэд чинь анх бүр ингээл манай найз байдаг байхгүй. Би ингээл анх надтай ингээд хамт битүүр ажилладаг гэж бод. Өө ингээд яриагаад ингээд дуусах дөө тий. Баярлалаа. Тэр энийг дараа нь ярьж байгаа дээ. Манай подкаст хамтран ажиллаж байгаа Almond Craft, Арсын эдлийн дэлгүүр, Dark Horse, Монголын анхны мото лаунж, Chicana Vibe дэлгүүр. За тэгээд дэмэд хамтран ажиллагч байгууллагууд байвал бид бүхэнтэй холбогдоорой. За, Wrap podcast нэмж хэлэхэд дараагийн зочноор бас хэнийг оролцуулмаар байна. Манай пэйж утаснаас санал хүсэлтээ хэлж болцгоо шүү бүгдээрээ. За, Wrap. Let's wrap. За, wrap. За